이 의술은 몽골들 매러 내 휘어가로 그다음 몽골 손에 걸어와야 할 겁니다. 해덕살 대우스타마 징크나 하다 몽골만 이긴 바로 자스 작사났다. 어려의 대우스탄 참 주변에는 한만리 앞으로 세리우지 우드지 세대로 өвлөн одоо адаа холдож өгч яана гээ. Энэ холдож өгч чинь бүр хөрөөний гамшигаар холдож өгч чинь. Хөрөө байсангүй тэр одоо бас уруудаад яваад нэг уулын өнгөр юм уу, макка өнгөр дөрөөл тэр холдож өгөх гээд байна. Тэгээд одоо энэ готод ороод ирлээ. Бас өөр хийшээд байгаа ч байна. Арс яваад бас бүр хамтхан. Зарим нь одоо бүр ахгүй нэг одоо хайх хэмжээд үрч. Мал аяад одоо малч хүн чинь малдаа хайсан мал аяа яа хамгаалаа. Тэр уулын мали нутгийн малч нь үдийвэр жижиг одоо юу болсон байл. Энэ гөтнөө мянган жилийн мали дөөцсөн сонголт. Тэр байгалийн сонголтыг бүр туулаад ирсэн жогцсон. Тэр нүүдэл маллаар хийдэг бол одоо сая амьх ба зэрэг нь. Одоо би хэдэл яа нэ айна. Гэнтэй их гөтрсээр үсэн гээч гэсэн. Намар нь гадран бүгдийн нөтгөлөө хавчихна. За энэ гадар нь өвөл жас тогтхгүй. Хүм малч хүм малаасан талаад хатад авч ирэв. Төөн дахиад нэг нүхтэл байна. Энэ хүүхдийн чинь готод байна. Яаж вэ? За өмблээ сургаал зоохгүй. Нэг бацаж өгөөл нэг хангын шоронд орчихсон шиг санагдаж байна. Дахиад нэг бодвол одоо ийм зүйл одоо амьд бүрхэн болоод гөнгөрөө андараа суусан шиг бол санагдаж байна. Ээ энэ яаж чамд өгье гээд надаа. Тэр бас нэг бийтэй юм байна. Өч үнэ сахив. Өч оо, тэр бол бүр сахив юм шүү дээ. Тэний аас нь 70 дөрвөн гээд болсон юм шиг. Аа. Үлти сайхаач хийх юм аа. Энэ бүр нутгийн жагаараа нэг.